За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 2024 оны 7-р сарын 4-ний өдөр. За өнөөдөр бид бүхэн үндэсний соёл хамралтын хүрээлэн буюу бидний хүүхэд байхын нэрлэл зэнснаар хүүхдийн паркаас та бүхэнтэйгээ мэдчилж байна. За бидний энэ ард харагдж байгаа сайхан хүүхдийн паркийг олон улсын стандартад нийцүүлж тохижуулж өгсөн Rio Tinto Group-ийн хамт олон талархлаа илэрхийлье гэдгээ хэлье. Нийслэлчүүдийн өмнөөс Rio Tinto Group-ийн хамт олондоо талархлаа илэрхийлье. Хүүхдийн парк маань 10.2 га газар нь нийслэлийн мэдэлд шилжиж ирсэн одоогоос 3 жилийн өмнө. За ингээд тухайн үед Rio Tinto Group-ийн хамт олон нийгмийн хариуцлагын хүрээнд нийслэл Улаанбаатар хотод бүтээн байгуулалтын ажил хийхэд оролцоё гэдгээ илэрхийлж байсан. За тухайн үед нийслэлийн засаг даргаар Сүмэн Озор дарга ажиллаж исэн энэ паркийн 10.2 га газрыг нийслэл хотод шилжүүлж авах ажлыг голлож хийсэн хүн байгаа. За мөн тухайн үед миний би Монгол Улсын засгийн газрын одоо хилцээр буюу Rio Tinto Group-тэй Монгол Улсын засгийн газраас хийх хилцээрийн багийг ахалж исэн. За энэ үед хилцээрийн хүрээнд нийгмийн хариуцлагынхаа хүрээнд Rio Tinto Group бас нийслэл Улаанбаатар хотод тодорхой бүтээн байгуулалтын ажлуудыг хийя гэдэг ийм санаа сэтгүүд гаргаад за тухайн үеийн хотын даргатай хамтран ярилцаад ингээд өнөөдрийн энэ одоо паркийн тогтцолт бүтээн байгуулалтын ажил эхлэх үндсүр тавигдсан. Ингээд тухайн үед бас газрыг буцааж шилжүүлж өгсөн бод группийн хамт олонд бас талархлаа илэрхийлье. За мөн нийслэл өөрийнхөө одоо өмчлөлт шилжүүлж авч эргэцүүлэн хувьд маргаангүй болгосон тухайн үеийн хотын дарга Сүмэн Озор даргад бас талархал илэрхийлээ. За мөн одоо Rio Tinto Group өөрөө нийгмийн хариуцлагынхаа хүрээнд энэхүү олон улсын стандартын шаардлага хангасан том одоо парк цэцэрлэг төрөлн байгуулж бүтээн байгуулсан Rio Tinto Group-ийн удирдлагуудад бас талархлаа илэрхийлээ. Энэ дотроо амар жаргал захирал, мөнх сүх захирал нарт бас талархал илэрхийлээ гэдгээ хэлье. За манай энэ цэцэрлэг төрөлнгийн одоо бас нэг онцлог зүйл бол тун удахгүй төрийн далбааны өдрөөр бидний энэ ард харагдж байгаа цамхаг дээр анх удаага 60 метрийн өндөрт Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлагаар Монгол улсын төрийн далбаа байнга мандан бадрах ийм одоо цамхагыг барьж байгуулсан. За нийслэл хот цаашид ашиглалтыг хариуцж явна. Уг одоо төрийн далбаа бол жилийн 4 өдрөл намирчих ийм одоо техникийн тохируулгатай хийгдэж байгаа. За энэ бол Монгол улсад босч байгаа хамгийн өндөрт мандаж байгаа төрийн далбаануудын нэг гэж хэлж болно. Сар болгон одоо бас төрийн далбаага шинжлэх ажлууд хийгдэнэ. Удахгүй төрийн далбааны өдрөөр ёслол төгөлдөр төрийн далбааг мандуулахар одоо бэлтгэл ажил хангаж байгаа. За 2 жилийн хугацаанд Rio Tinto Group өөрийнхөө хөрөнгө зардлаар энэ паркийн ашиглалтыг хариуцж явна. Цаашид үргэлжлүүлээд нийслэл хариуцнаа гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй байгаа. Зүгээр дашрам сонирхолч хэлэхэд иргэдээс хамгийн их гардаг санал бол олон нийтийн амарч зугаалах ийм талбай цэцэрлэг төрөлнгүүдийг байгуулаач гэдэг санаачлагуудыг сүүлийн жилүүдэд иргэдээс маш ихээр гаргаж байгаа. За энэ дагуу бас нийслэл Улаанбаатар хотоос иргэдийн амрах чөлөө цагаа зөв болсон өнгөрүүлэх талбайг байгуулах ажлуудыг төлөвлөгөөтэй хийж байгаа гэдэг хэлий. Тухайлх юм бол төрийн ордны хой талд одоо том цэцэрлэг төрөлн олон нийтийнх болсон байгаа. Тогтцолт бүтээн байгуулалтын ажил дууссан. За туулгоолын дагуу бас иргэдийн амар зугаалах томоохон цэцэрлэг төрөлнгийн тогтцолт бүтээн байгуулалтын ажил дуусаад байгаа. За Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт олон улсын цэцэрлэг төрөлн байгуулах ажил эхлээд явж байгаа. За мөн нэмж хэлэхэд Rio Tinto Group-ийн зүгээс гэр ороолын 2 байршилд иргэдийн чөлөө цагаа зөв болсон өнгөрүүлэх болон залуучуудын чөлөө цагаа өнгөрүүлэх community center байгуулъя гэдэг ийм санал гаргаад Сонгонайрхан дүүргийн засаг даргын таман газраас газар чөлөөлтийн ажлыг Сонгонайрхан дүүргийн 41-р хорооны нутаг дэвсгэрт эхлүүлсэн явж байгаа гэдэг бас хэлий. Иргэжил энэ бүтээн байгуулалтын ажлууд хийгдэх бах. За нөгөө байршлыг нь мөн одоо гэр ороолол нэлээ төвлөрсөн газар чөлөөлт одоо хийгдэж байгаа Чингэлтэй Сүхбаатар дүүргийн нутаг дэвсрүүд болон Баянзүрх дүүргийн нутаг дэвсрүүдэд бид нар газар чөлөөлтийн ажлыг сонгож
ийм иргэдийн чөлөө цагаа зүв болсон өнгөрүүлдэг ийм цэцэрлэг түрээлэнгүүдийг шатраатаа байгуулах, цаашлаад нөгөө 20 минутын хот концептын мань хүрээнд олон нийтийн ийм одоо чөлөө цагаа зүв болсон өнгөрүүлдэг төвүүдийг бий болгох төлөвлөгөөтэй ажиллаж байгаа гэдэг та бүхэнд хэлье. Тэгээ эцэст нь одоо хотынхаа иргэдэд хандаж хэлье, энэ олон шатраатаа нэгдэж байгаа цэцэрлэг түрээлэнгүүдэд иргэд бид нар соёлтой зөв одоо амарч зугаалах нь юу юунаас чухал байна гэдгийг бас онцолж хэлье. Хотынхаа иргэдийн өмнөөс Рёгийнхаа хамт олон талархлаа илэрхийлье. Удахгүй би бас хотын иргэдийнхээ өмнөөс Рёдинто группийнхэнд талархал илэрхийлсэн ийм дурсгалын зүйл гардуулахар бэлдсэн гэдгээ бичлэгээр дамжуулж хэлье. Тэгээ та бүхэндээ хамгийн сайн сайхныг хүсье. Баярлалаа.